Монгол улсад 1957 оны хүчтэй газар хөдлөлтөөс хойш олныг цочирдуулсан газар хөдлөлт бүртгэгтэйгөө гэдгийг онцгой байдлын эрх хязгаарас мэдээллээ. Гэхдээ байгалийн гамшиг хилж бүс хийсч ирдэг учраас гамшигаас урьдчилан сэргийлэх даллах сургуультыг догтмол хийж занших шаардлагатайг энэ салбарынхан тодтоглоо. Судлаач шинжээчд Монгол улсад газар хөдлөлт бол хамгийн эрсдэлтэй бүсээр Улаанбаатар Эрдэнэ хотуудыг нэрлэжээ. Улаанбаатар хотын тухайд яг Монгол улсын газар хөдлөлтийн эрсдэлтэй хоёр бүсийн уулзвартал байрладаг. Харин Орхон Улаан аймагт байрладаг Эрдэнэ туулын баячуул хүлдвэр нь 7 хоног бүрийн 3 болон 5 дахь өдрүүдэд тэсэлгээ хийдэг. Үүний улмаас Орхон Улаан аймгийн төв хэсэг буюу барилга олноор баригдсан газруудад хүчрхийл мэдрэгддэг болоод уджээ. Энэ нь газар хөдлөлт энэ бүсэд болох эрсдэлтэйг нотолсон баримтаа. Муугар төсөөлвөл Орхон Улаан аймагт газар хөдлөлт болбол Монгол улсад асар их эдийн засгийн хөрөлтэй. Иймээс газар хөдлөлт чичрхийл мэдрэгдэхээс өмнө гинтийн гамшигт үзэгдэл хэрхэн иргэдэд бэлтэх вэ гэдэгт анхаарч засгийн сургуультай хийх шаардлагатай гэж үзэн Америкийн нэгдсэн улсын эчин сайдын яам номхонлайн зэргийн комдлал болон онцгой эдлийн эрхийн газрын хамтран говийн чон сургуульт адилхыг 2009 оноос хойш зохион байгуулж байгаа юм. Энэ уламжлалын дагуу энэ жил сургуультай Орхон Улаан аймаг Улаанбаатар хотод хийхээр болжээ. Эсвэл яаж нэр өгсөнөөс тусан дэмжлэг үзүүлэх вэ гэдэг энэ чиглэлийн дадлаг сургуулийг бодит амьдралтай туршиж үзээд цаашдаа ийм хүндрэлүүд байгаа юм ба ийм асуудлыг бид нар шийдэж чадах юм ба энэ төлөвөнд төр дахиж ингэж боловсронгуй болох ёстой байх гэдэг зүйлийг ярилцах ёстой юм байна. Энэ удаагийн сургалтаар Орхон аймагт хийж байгаа энэ хээрийн дадлагын ажил дээрээ бол яг иргэдийг оролцуулж байгаа. Тэгээ тэрэн дээр бол яг газар хөдлөсөн юм уу эсвэл одоо ийм хөө гамшиг тохиолдсны дараа иргэд ямар байдлаар одоо ямар үйлдэл хийх ёстой вэ, хэрхэн хаан цуглах ёстой вэ гэдэг дээр мөн дээр нь иргэдэд одоо хүнс болон цэвэр ус дулаан хувцас зэргийг хүргэх тийм дадлагын ажлууд явагдана. Дээрэс нь хил гайл болон одоо бусад холбогдох албаны хүмүүстэй одоо хэрхэн ажиллаа уялдуулж одоо хамгийн хурдан шуурха байдлаар энэ гамшигын тохиолдолд одоо хариу үйлдэл үзүүлэх вэ гэдэг дээрээ бол энэ бүх ажиллагаануудыг туршиж бид нар энэ дадлагынхаа ажилдаа хэрэгжилж суралцж байгаа маа. Хотын төвөр игэнсэн хуучны орон сууцны барилгуудыг нурааж шинчлэх шаардлагатай гэж хот үзэн ерөнхийлөгөөг нь гаргасан. Хавл дөргийн 2 давхар хуучны цагаан бариудыг нурааж шинээр барилгач барьж эхэлсэн. Удахгүй тээврийн төвчөний 2 давхар шар барилгуудыг иргэдэд зөвшөөрвөл буулгаж шинэ барилга барина гэж нийслэлийн удирдлагууд тооцсон. Зарим иргэд ингэж хуучны барилгуудыг буулгаж шинжлэхийг эсэргүүцэж хотын түүхийг илтгэх барилгуудаа өнгөцөмжийн засаад хуучнаар нь байлгах нь зөвөө гэж хэлж байгаа. Гэхдээ хотын түүхийг илтгэх төч 50,000 гэх мэд хуучны барилгууд газар хөдлөлт хамгийн түрүүнд өртөх аюултай гэсэн үнэлгээг мэрэгжлийн анхны байцаагчид хийж нурах аюултай барилгын чагсалтыг гаргасан мэлээ. Одоо цаашид сургууль цэцэрлэг эмнэлгийн барилгад үнэлгээ хийж эрсэлттэй газруудыг яаралтай бүртгэж нураах эсвэл нэмэлт хүчтгэл хийх шаардлагатай гэж онцгой эдлийн эрх газар үзэж байна. Эдгээр сургууль эдгээр цэцэрлэг эмнэлгүүдийн газар хөдлөлийн төсөвтэй байдлыг одоо үнэлж хэлж байна. Үнэлээд дараа нь яах юм? Тэр барилгыг пасчлуулах ёстой. Тэр барилгыг бэхжүүлэх ёстой шаардлага гэж үзэл хөрөнгө мөнгөндөө тодгуурлаад зарим нэг нь нураах ёстой, зарим нь шинээр барих ёстой. Ийм төлөвлөгөөд ажлууд төлөвөндөө орцсон улсын их хурлын засгийн газрыг батлагдсан газар хөдлөлтийн гамшигаас одоо өрсөн сэргийлэх одоо төлөвлөгөө нь батлагдсан. Тэгээд бид харьцангуй шинэ төлөвлөгөөтэй болсон байж байгаа. Тэр төлөвлөгөөнд энэ дасгал сургуулиудаар дамжигдаад жил болгон одоо тодтол буюу апдейт хийгдээд ингэ явах юм. Сургуульт дээр гамшиг ослын үед хэрхэн хамтран ажиллах, яралтай төлөмжийг иргэдэд яаж хүргэх, мөн гамшигын хор уршихыг бууруулах ямар боломж байж болох тухай бэлтгэл дадлага хийх юм. Хэрвээ Монгол улсад гамшиг осол тохиолдвол олон улсын байгууллагын төлөмжийг хэрхэн авах, бид ч мөн ямар төсөлмж үзүүлэх боломжтой талаар тодорхой мэдлэг мэдээлэлтэй болно гэсэн үг. Дэлхийн урам сахлын өөрчлөлтөөс үүдэн байгаль экологийн тэнцвэрт байдал алдагдаж байгаа нь олон улсын анхаарлын төвд байгаа асуудлын нэг болжээ.